İşte. Ya buraya şöyle bir kola da yapıp geçti. Ha yapçı işte. Za ben sen sünüklüğü çıkar bir lotaya geçiyorsun. Onu da bana da çıtman. Biliyor. Hatta sen hın koyu. Maşin dört cilsin ben. İlk o bana metro diman. Ekütçü be. Ya buraya koyu maşin den be. Valla şu çöldü tuşu. Çöldü tuşu be. Oğlu gül gülte o koyu maşin koyu. Ya bu toklu oktan yokum budun. Bana bir şey de koyu. Aşkıcı bodu şu. Hatta havru da koyun te. Maş koyun. Хүүтний ирж цаашид хөхөр юм наашилж октоод хувцаа нь эмгэлж аа яаж вэ шүү дээ одоо ингэ тийм одоо дарахгүй гайгүй уустай тийм хүүтсэн гэлтэй нэмхүү хувцаа мөрөө тэ ороод уустай стил имиж юм яаж бас илүү гоё ер нь зоны өдрөл их гоё шүү дээ та ямар өдрөл вэ зон бас өвөл би намрын өдрөл дуртай нэг төрс өдр болдгийн аа за за өнөөдөр бол карма нэвтрүүлэг манай А машин дээр орж ирсэн хамгийн одоо олоолаа орж ирсэн хамтгаар орж ирсэн одоо өнөөдөр найз өдрөө орж ирсэн хүмүүс яг бол та нар орж. Өмнө нь яг манай бас дуучид мочид төстөнд орж ирсэн, миний гэрэл орж ирсэн. Өөрсдөө бас манай үлсч татсан юм зүйл. За сайн бацхан өө. Ингээд энэ нэвтрүүлгийг орд нь үзчихсэн, шахахын нэвтрүүлгийг. Тэгээд бас ийм хордон бас урилга авч бид гурав орно гэж бодоагүй. Тэгээд өрсөнд маш их баярлалаа. За тэгээд намайг цогсогмаа гэдэг бид гурав университет сонгосон нэг оны шилдэгүүд байгаа. Сама цаана нэг мөхцөцөг гэдэг. Тэгээ 12 оны Universe Base-аас 12 оны шилдэг. Сайн байна уу? Намайг Худрэйвер мэд гэдэг. Бас ялгаахгүй 12 оны шилдэг, Universe-ийн шилдэг оролцогч. Тэгээ 2016 онд Ойслын Монголчуу шоунд бас орж шилдэгт нь үлдсэн юм байна. Шилдэг гэдэг үг байна. Шилдэг шилдэг гэдэг юм байна шүү дээ. Одоо хамтлаг болцоож гин өө университетээс ерхий яаж танилцж байгаа? Шилдэг 20 даа оролцож үзлээ гэдэг университет яа даа. Тэр дундаа тэтэ бид гурав Nature Sound төсөж гисэн. Хамт бэлдсэн. Ташкаст дээр болохоор Nature Sound төсөжсэн. Тэр Sound ч бас олон олон гоё дууч манай Наги байна. Өөрч одоо маргаж зөндөө олон одоо хийд гоё гоё тэстэд бас нэг төрсөн. Одоо бас хичээлж байгаа. Одоо хичээлж байгаа. Тэгээ бөөнөр бас нэг гоё дууд болсон гэсэн тав гарав тий. Тэгэхээр ер нь одоо бөөнөр хамтлаг болъё гэсэн бодолтой байна уу? Эсвэл одоо цаашаа ер нь одоо манай энэ Монгол рок фотос эмгтэй хамтлагууд бас сарцсангөө бас цөөхөн байгаад байдаг шүү дээ. Тийм ээ. Зэрэг яг энэ төрлөөс хүч үзээ гэсэн бодол байна. Ер нь бол баг хамтлагийн юугаар орно гэх юм. Яг хэрвээ ингээд салгах юм бол жанр шал ондоо ондоо болсод л таа. Дуулдаг жанр юм дээ. Тэгээд а нэгдэх болохоор тэр чинь нэг нэгдэл гэдэг утгаараа би ингээ уусан шиг нэгдэх тийм хоолны үед бид гурвыг хол яг сайхан таардаг тийм нэг нийлэхгүй зөвцөлдөхгүй юм байдггүй. Одоо энэ гурвын нэр хэч нэг байсан байгаа. Бараг одоо хамтлаг болцсон юм байна шээ. Одоо нэр өгөөд ер нь одоо нэр өгөөд киви хамтлаг гурван охин охины энэ орон зай дээр ер нь одоо гарчихад бол билмүүлчихэд байгаа юм шээ. Яа. Одоо гурван юм байна шээ тий. Амар том юм тавьдаг. Ахны орон битэл энэ төр нэг гурван нэрээрээс аваа мөөг аваа цомоо. Аа. Нэрээрээ хийсэн яг нэр өгөөд яг нэр өгөхөр бас болохгүй юм. Аа. Нэр бодоод болоод тийш хийчих чад байна. Тэгээд нэг ковер дууд болсон. Тэр маань баг бид гурай хийсэн дуунаас илүү олон хүмүүс сонссон байсан. Тэгээд ганцаараа тайзнаар харахаар юу гэж санагдаад ханд байсан. Тийм. Сурцгаад байна. Одоо цогсгомогийн хувьд бол Universe-с одоо гарч ирсэн. Мөн одоо бас хүүхд байхасаа дуулж ирсэн. Одоо манайхан цогсгомоч бол бас одоо залуучууд малчууд одоо манай та нарын үеийнх нь бол илүү одоо Universe гэсэн илүү нөгөө хүүхд байхтаа бас янз бүрийн тэнцвэр одоо наадам орж ирсэн гэдэг юм шиг. Тий, 6 настайгаас цэцэрлэгт бахасаа дуулсан. Тэгээл тэмцээн оролцоно орсон. Тэгээл сурлаа. Ер нь энэ хинчлээ дооч. Тий.
Тэгээд яг энэ урлагаас сонсчгүй холбоотой юм шиг багасаа. Тэр багштай төсөн. Сүс эстрад төсөн. Сүс мөхшөр багштай төсөн. Эстрад төсөн байгаад. Тий. Манай аваргын хувьд ч нэг одоо авиргийн хувьд одоо Тэн баасар гэдэг нэртэй болсон. Үнэс вэс сонсон шиг. Дүмбэлгийн тулааны шилдэг. Тулааны шилдэг одоо Монголын топ модел нэртэй шилдэг. Гигаас одоо. Гигаас одоо шилдэг. Би стратег дочгийн шилдэг үзвэл одоо ингээд ер нь дандаа ер нь дандаа ер нь шилдэг юм байна шүү дээ тийм ээ. Тэр Алтан Баатар авчирсан тэр сэтгэлээсээ тэр үеэсээ хуваалцсан шүү. Гой байл гэсэн бэ. Аа гой сэтгэлээсээ. Гэтэ дэржин мас их өвчөр зонцсон тайм болно. Одоо яг дуулал ихсэн ч хоол нэг юм уу? Яач зүгээр гардгүй хоолоо. Тэгэл өнгөт ном ингээ эхэлж байж. Тэгэл тий эмоц өнгөт хоолоо хараад ирвэл айгуу тийм тэр үед нэг ажил төрөл ихтэй дээр айгуу тийм байж аа гэрчлэл тэрнээс онцгой ер нь хоолоо явахгүйс эхлэхэд бол тэр дуу урдны сонсчихсан ус бол анзаарчлаасан ямар сонин дуулаад байна гэж сонс бодчихлээсэн баг. Тэгэл за болохгүй нь яа тэгэл хөдлөл нь бол өөртөө эмоц өгөл нөгөө өөрсгчдээс ч ихсэн эмоц ин аа тэр нь шалан доо тэгвэл гоё задраа. Задраа л явчих шүү дээ. Тэгээд өмнө бас таач бас олон шидэг төлчихсэн. Аа яа. Бас хацаг өгөх шүү дээ. Тийм байгаагүй маа. Тэгээд өрөөс байсан ч орж байгаа. Ер нь хэр сандруу гэдэг даа асуудаг юм шүү дээ. Тэгээд тэр төлөлтэй юм дээр бол бас хацсан уу, гайгүйсэн байх үү тийм. Бас харсан гоо. Юнивэрс 12 онд чинь тэр өөрийг нь танилцуулаад ярьж байдаг шүү дээ. Үу тэр чинь бол өстой. Жинхэнэ сандрал гэж юу ярихаа мэдэхгүй тийм байлаа. Одоо нэг Сайн нэг юм. Наад зах нь болчихсон. Энэ гүндрэл биш юм аа. Игээд Монгол рок болгоё тагаанд орчоод ингэж байж байгаа юм байна. Аа. Гадаасаа бүр орчихно. Орхоогүй. Би ч удаа сурдаг шүү дээ. Сурчаа. Сураад явчих. Тэгэл мастер хамгаалах гал үзэлгүй явж байгаа юм. Аа, юугаа болоод өгсөн юм бэ? Бакалавр болоод өгсөн. Бакалавр өгсөн шүү дээ. Одоо маань мастер амлаж байгаа тийм. Юу нэг чиглэлээр. Яагаан салбар мастер. Могийн хувьд яагаад гэвэл дууны хувьд бас гоё тоо хийсэн. Би бас яг найз шиг урлагийн сургууль төгсөөгүй. Гэхдээ багасаа яхад дуулт хэлсэн. Дараахан тэрхүүхэн тэндээ дуулаад тэнцээ урлагт ороо л явдаг байсан. Тэгээд яг оюутан болоод Nature Sound Дашко багш дээр очиж хүмүүс багш дээр шавараад тэгээд тэнд ерөөхдөө дуулачийн курс шүү дээ. Тэгээд тэнд сар ямарч ирсэн мэддэл. Тэгээд тэмцээнд орж исэн. Тэгээд 12 онд 11 онд хасагдаад 12 онд дахиж шартаа ороод университетээ. Тэгээд уулга 11 онд хэдгээр шинээрээ 4-р шинэртлээ яваад 12 онд 3-р харинд ортлоо гайгүй явсан. Дуусын шартаа. Одоо университет чинь бас университет чинь бас их олон олон дуучтай гарсан юм бол гайгүй наанууд одоо баяр цэглэмээ гэж бас 2 жил хасагдаад одоо урагч жилдээ дээр үлдсэн байх жишээний одоо тийм ээ. Тийм тэгэд хин хөдөлмөрч хин юм хийж хин зүтгэлтэй байна. Тэр одоо манай ингээ яг л ингээд ялгараад явж байгаа. Тэгэл манай университетс гарсан бас дуучид бас байгаа. Гой гой урам хөтлөлтэй явж байгаа хүмүүс байгаа. Төгс өөр гэдэг. Залуу төрүүлж ирсэн шүү дээ. Тэгээд өнөөдөр бол энэ машин төр бол чөлөөтэй гоё. Өөрсдөөгөө байх хэрэгтэй. Яаж дуулаад босоод дуулаад мужигд зоод ингээд манай өс төрүүлээд хамгийн их нь ямар дуу байгаа. Wow. Merci. I love you, but I'm gonna stay true. My girl's got me on my knees and begging, please stop playing games. I don't know what she needs, but you're doing good, just like you knew you would. I don't know what you do, but you're doing well. I need your spare. You got me begging you for mercy. Why won't you release me? You got me begging you for mercy. Why won't you release me? I said I better release me. Yeah. Will be something of a sight.
Одоо ингэж бүгдээр хамтдаа ингэж байгаад уран бүтээл төрөл өдрө болгоо ингэж уулзах хэрэг бүр ингэж дотны ингэж гоё ингэж найзууд ингэж болцоочтой. Тэндээс гоё уран бүтээл ингэж төрдөг. Тэгээд хүмүүс ярьдаг л да. Одоо ингэж гоё ингэж эмгтээчүүдийн нөхрөлөө байлгалаар нэг өөр. Ирчүүдийн нөхрөлөө дээр бас нэг өөр ингэж. Ирчүүдийн нөхрөлийг болгоод зэрэг илүү үн зөндөөд ч юм авч үзэл идэг. Ер нь эмгт бүсгүүчүүдийн одоо хамтдаа авах үн зөний юм дээр тэгээд хамтлаг байхын үн зөв найзууд байхын үн зөв юм байдаг. Та нар юу гэж бодож байна? Гаднаа гинхтэй л гарч гинөө. Үгүй ш нь хоёр ч бас л. Тэгээд яг л бас нэг ирчүүчиг гоё ингээд хүн чанартай гоё хэлсэн амндаа байдаг те. Яг би бинийхээ арыг хамгаалдаг, бинийхээ төлөө маш зүтдэг. Гэхдээ ирчүүдийн нөхрөлөд гэж ярьдаг штэ. Яг тийм сайхан бас ирх хүн шиг сайхан нөхрөлдөг найзууд байдаг надаа. Тэгээд хоёр настайгаа ч гэсэн айгүй гоё найзлж байгаа юм шиг штэ одоо ингээд. Гоё уран бүтээл гаргасан цааштай ингээд бас ингээд одоо хүртэл ингээд хамт явж байна цааштай зөндөө хуцаа бас хамт өнгөрөө нэж бодож байгаа. Тэгээд нэг сайхан дуу гаргасан. За тэр тал нь цаана байна. Айн манай тэмүүл ингээд маш авислаг залуу. Тэмүүл хэлсэн шүлгийн гэрэл туяа гээд бид гурын бас найз бүсгүй хийсэн. Тэгээд яг бид гур ингээд нэг нэг тийхээ төрсө өдөрт өрөвдөө ч юм уу очихоор ингээд хамт ол ихээр яг нөгөө Арина их цараагчийн дуудыг л байх дуусаар гурлаа ер нь хамт дуудаг нэг дуутаа болёо гэд. Тэгээд тэр дуугаа захиалж энэ жил хонгор найз ингээд дуутаа басан ба. Ер нь бол тэр дуундаар л баг өвчтөжүүдийн төрөллий нарийн нэнтэй болон ачирх хамт гэж ойлгомжтой юм дүрж гисэн. Тэгээд клипэндээ бас бид гороо гоё бүсгүйчдийн нөхрөлийг айл олох олон талаас харах хэрэгтэй. Клип нь ямар студид вэ? Shout Entertainment гэдэг. Шинэ байгуулагдаж байгаа залуу мундаг залуучууд хэлсэн байгаа. Одоо ингэж өөрсдийнхөө туу одоо ингэж шинэ шинэ үүрэг мэдээд ингэж дараад нь сонгийн ажлууд ингэж орно. Дараа дараагийн үүд мэдээж ингэж ирч хүчээр ингэж дүүрэн байгаа юм. Та нар шиг мэдрэгдэж байгаа байхгүй юу? Анх ингэж бүгдээрээ нийлээд бүгдээрээ хамтдаа одоо цаа хэдэг дээр шиг нэг юм. Яг ингэж байдаг. Яагаад гэвэл манай гурван ах гэсэн яг тэгсэн байна. Тий, тэгэж шүү дээ. Ингэж хамтлууд ингэж бүгддэг ингэж гоё юм. Хамгийн гол нь уртаастай байгаад гоё гурван гаргаад за мэдээж ингэж. А түүнээс гаднаас бол манай нөгөө А бэлтгэл сургал мэдээ одоо натурцаар хийдэг юм уу яа тэгээ чөлөө цагаан юм хэлхий яаж өгөөдгөө караоке марко дээр юу сонхо караоке доны бөөнөр орохоорч бас бэлтгэл сургалтаас болдог бас нэг юм тал байж тэгээ юм жоо хоолоо амаа одоо ингээм янз бүрийн одоо тийм формны байлгах гэдэг ч юм уу тэгээ долоог төдөө хэдэн удаа караоке одоо караоке дортгоо караоке дорж тэгэж бэлт юм уу
Та бэлтгэв үс юм уу? Биш дуучин. Би бол дуучин биш учраас болоод сайн мэдчихэж байна. Та юу нэг зүгтэрээр каркамарк орно үстэ? Ордог ордог. Бидгүй бол сайн. Тэгээд өмнөөл өгч юм. Ордог ордог. Орж дуул дуртай амжих яах юм. Тэгээд ингэдэм байлаа. Яг ингээд өдөр болгон дуулж лээвэл тэр нэг хаалганы тасгал болж идэг. Тамирчид чинь ингээд яаж бэлтгэдэгтэй ажилхан. Тэгээд бид гурвын хувьд гээд маш ацтай. Одоо ингээд нэг хоёр нэг дуу нэг кавер хийсэн байхад манай хагштан маань гоё дэмжиэд бэлтгэлийн байртаа олсон сайхан. Жэр ахын лайв руу ингээд жэр ахын студид дээр тий айста бандлын ахнартай хамтарч юм хийж юм. За тэгээд нам тас бандлын дуучин салын төлөөлөлтөнд дээгээ ах маань бид гурвыг нөгөө Дашка багш юм 50 насны одоо олж хараад 50 насны ойрчлол 50 Тэн дээрээс бид гурыг олж хараад тэгээд бид гурыг эхний сэдэн дээр хамтарч авсан. Бид гурав дээг ахта санал тавьсан. Тэгээд маш гоё гоё ингээд хамтдаа ажлууд өргөлжилж байгаа. Өнөө орой гэхэд айс тавчихсан байна. Газар тоглох. Тэр тогтоод ер нь их байна. Одоо юм даа захиалга одоо бидний яаж хага хага хэрэг одоо байна. Хага. Дайчгүй шүү. Одоо тэгээд тэгэл одоо тэгэл дараа дэрэг юм ингээд бүжгээр ихлэ тэгэл аяндаа ингээд гой гой юмнууд ингээд тэгвэл дараагийн гой дуу бүгд хамт дуусах тэгвэл за тэгээ манай нэг бас гой гой дуунуудыг бас өөрсдийнхээ холгоод дуулсан их гой гой дуунууд бас явж байгаа юм шүү дээ. Бид гурвын нөхрөл бол ерөнхийдөө одоо ингээд маш одоо би энийг ойлгоно гэдэг чинь бас их том ажил дээ. Дөнгөж эхэлж байгаа гэж ойлгоо. Уран бүтээл ингээд хийгээ юм замаар бид нөхрөлийг бас харуулж чадчихсан байна. Тэгээ. Хөмөр найз юм байна. За арч ус бас зочтой сайхан. Баярлаа. Ми юу вэ? Ой, за. Дөрүүлээ яа. Ингээд сайхан харуулж ингээд. Одоо ингээд юу яадаг үстэй? Одоо жишээ нь манай одоо энэ одоо юм шиг байна, уран охин байна, кив байна юм ингээд олон жил ингээд хамтдаа ингээд яваалах. Бүгд нэг хүн шиг ингээд болч тэгээд энэ ясанаар сонсож одоо ингээд одоо чөлөөт цагаа ч тийм үү одоо яа одоо сургууль мургууд бүх өглөө савраад орой болсныг бүгдээр ер нь ингээд хамтдаа ингээд байж явах юм. Бид нэр одоо анх бид шиг мөрөөдлөн театр анх байгуулж байгаа бид нар өглөө савраад за юу гэж за сургуулах бод эхөө гэдэг ингээд өдөржүгээр ингээд хамтдаа байгаа театрын гом төлөө санаа манааг ингээд ярилцаад ингээд явдаг. Тэгээд тэр зүйлүүдөө гурвуудаа хоорондоо ингээд ярих уу эсвэл зөвлөгөө мөрөглөө авах одоо багш магштайгаа тэр ярилц тимхэн зүйлүүд дээр байдаг юм. За одоо бол тест яг тийм байгаа. Өглөө босоод ерөөсөө баян холбоотой. Тэгээд нэг групп чат маат нээсэн. Тэгээд тэргээр баян холбогдно. Тэгээд уцаар бол баян ярьцгаа. Тэр нөгөө эмошн дэр гэж манай ихцнэр те тэр чинь багаасаа нэг сургууль сурцсан. Багаасаа бүр ингээм хамт амьдэрсэн баг те. Тэгмээс бид гурав чинь бас жоохон 20 гараад нийлсэн гур. Багаасаа ганц ганцаар явж исэн. 20 гараад гурлаа нийлсэн.
тийм болохоор ер нь нэмэгтэй хамтлагууд ямар хэцүү байдгийг одоо л яг ойлгож эхэлж байгаа. Ганц анзаар бол яах вэ? Хуцаа өмслөө очиод уу та. Гурлаа болохоор нэг нэгэндээ бас маш их тийм ажиллагаатай байдаг. Аа тийм ажиллагаатай. Тэгэд энэ олон жил ингэж тасралтгүй тарахгүйгээр ингэж явсан. Бас амар бахархалтай байгаа шүү тий. Тэг толтон дээр очивол нөгөө нэгийгээ хүлээгээс уух. Одоо жил баг бид гурч хоорондоо бас бяцхан дай гэж эхлэдэг байгаа шүү дээ. Ер нь бол цаг байлтан дээр яг л. Тийм яг бүрмөө ингээд ихтэй бол ястай байх. Нэг хүн биш бол хараа шалан доонд байх. Аа яг л одоо тийм үл ойлгоц асуулт асуулах юм бол асуудыг яаж шийдэх шүү дээ. Гэхдээ гол хүлээцтэй. Манай хоёр айгуу жоохон жоохон огтч чиг ингээд уучраа мэдгүй болчихсон. Хүмүүс нь асаад байхгүй ингээд чимээг багч. За асуулт гарлаа. Асуулт гарлаа бүгд айгуу тайван. За тэгээ жоохон уур бухимдал байв. Тэрийг тайвширсан байна ярилцацгаадаг. Тэгээд айгүй сайн ярилцдаг. Тэг. Адуу 12 онд бол хоорондоо болоод аяга болоод өрсөлдөгч нар байгаа шүү дээ, тийм ээ? Тийм. Яг тийм байсан. Аа, тэгээд тэр их өгөн байгаа тийм. Аа, энэ өгөн байгаа. Шүүх байгаа. Тэгээд сүүлрэгэд оны финал руу одоо ойртох тусам ингээл яг бие үнэгээ мэдээс таньд судалж байгаа шүү дээ. Мэдээд 1 2 дугаар шатнд нар бол хар мянган хөвгөлд орж байгаа юм шиг ба сайн мэдгэв. Сүүлрэгөө ингээл өрсөлдөгч нар болоод яг тэр үеэсээ яриж яаж яз бие үнэгээ баг юм өрсөлдөгч тийм ээ тэр бие үнэгээ баг юм ярьж барихгүй аа. Энд бол баг тийм шин тийм. Бид гурав чи ядчих нэг газар бэлдэн. Тэгээ гурулаа яг соолоогоор ингээд нэг нэгээр орж болохоор амар өрсөлдөнтэй. Яг бэлтгэл дээр харна нэг нэг ямар дуу сонгох яасан. Улам сайжраад ирэнгүүт нь яана яана гэж өстө өөрөө улам чанаржуулахгүй болохгүй маань. Тэгээ би мөөгөд өрсөлдөв. Чи миний амар өрсөлдөгч юу? Аа ямар одоо ч үгүй. Хай дэжтэй. Шууд мөөгийг босгож ирсэн гэж байна шүү дээ. Босгож ирсэн. Чи миний цагаан өрсөлдөгч юу? Аа. Яаж вэ? Чи ч үгүй. Чи миний цагаан өрсөлдөгч юу? Би болохоор яг инээрт орж байна. Юу яач хамгийн хүчтэй бас тэр дунд чинь те 60-аад хүүхд тундаас 25 авдаг те. Тэр дундаас бас хамгийн том өрсөлдөгч гэдгээ тэрийг гаргах чинь өөрөөхөө хувьд ингээм. Тэр дууг манай мэдээж байгаа. Тэгэл тэгсэн чи хараа 12 онд яг ингээ 3-т гээд намайг дууцсан чинь өөртөө тэтг. Яг миний ажид цаомоо зогсож байсан. Тэгвэл би хингэнү? Хингэч үү гээ. Мөнхцэг гэсний би мөнх эрдэнэ гэж сонссон юм шиг байлаа. Тэгээд өрөөс би өөрөө дуудна гэж бодоагүй. Тэгэл мөч гараач гараач гээл ноо. Тэгэл гарч ирсэн тэгэл айгу том өрсөлдөгчтэй ч одоо найз талцсан гэж байна. Сайн би бас нэг таныг яг нэг университет одоо нэг университет явж байгаа шүү дээ. 3 шинэ шалгуулалт шүү дээ. 3 шинэ шалгуулалт байл очиод яасан чи бас л хөөгтүүд яг л нөгөө яг хэлж ирсэн шиг л яг л нөгөө бөөнөр ингээл яа үдсгээгээд энэ нэг тэний хөөгтүүд нэг тэмцэл гал гарсан. Университет бол банах бол би боддог байхгүй гэдэг бас үндэсний юм гоё контенттэй болгоо. Бид нар одоо хэвчлээ одоо юу гэдэг ингээл өөрөө өөрснөө монгол контентийг үйлдвэрлэж одоо бол Юнес бол үндэсний юм гоё том манай Монголын телевизийн утгаар контент үзүүлж байгаа хүмүүс гоё хараж ирдэг жижиг гоё өрсөлдөө явагддаг тэгээд энэ ч дуулдаг. Тэгээд нөгөө толгойх танчнаас үгээл тэгээд лсэн чинь тэний дуулууд бас энэ нь бол том юнес байсан гэж бол хүн болгон бас энэ дууг сонгож авдаг гэдэг нөгөө хиний нөгөө лоби бас мартчихлаа бас. А? Хүстэд оноодас ч энэ бол том босоо өндөр энэ бол өндрийн хараалт хийж гэнэ гэсэн үгээл нэг охин хараалт болж байсан тэгээд их гоё санагдчихсэн. Тэгээд одоо бүгдээр ингээ бие бинийг олж аваад гоё найзуд л одоо өнөөдрөөс хамтдаа тодорхой хэмжээнд уран бүтээл үзүүлж өнөөдрөөс кармид утгыг л уулзчих гэж ойлгож байгаа. Тэгээд одоо манай нэвтрүүлэгч үүсгэхээр хүмүүс гистэй аягаа гоо дагаж тоолдог аахгүй. Гэхдээ бүгдээр ингээл хамгийн гол нь яг тайзан дээр дуулахаас хатна яг өөрсдөө оригинал амьдраа энэ чэгээр буулна гэдэг бол бас үлгэцтэй гоё мэдрэмж өгдөг юм шиг үлээ. Ингээ дараагийн дөг бүгд хамтдаа дуулцгаах уу? За тэгээ. Инёрс байсан гэдэг нь маш гоё тийм хамт олон гоё гэр бүл тэндээс үүс. Яг дөрөв таарсан 25 үсээ нийлээ олон хүн баг сар гараа хамт явдаг тий. Шах нэг амар гүжигдсэн шүү дээ. Та нэг амар гүжигдсэн шүү дээ. Тэгээ нэг гүжигдээдэг үү? I was standing side by side as a shadow crosses mine. What it takes to come alive. Place. We fall in love.
Бүтэд тавтар явахдаа ингэ яваад байгаа байдаг. Болно шүү дээ. Нэг тавтар явахдаа биш шүү тавтар явахдаа байдаг. Love my life, I will get right. Turn away, cause I need you more. Feel the hands within my mind. It's the way I feel it, I just can't deny. But I gotta let it go. If I'm alive and I'm hopeless. We found our love in a hopeless place. We found our love in a hopeless place. Ooh. Yeah. Тасгаа наа. Одоо ингээд энэ за манд цогсмогийн хувьд бол мэдээд мэрэгчлээ суулсан. Манай хоёрын хувьд бол одоо энэ баярлаас төрсөн төрмөл авьяасаа. Харин яг байна. Баярлаас төрсөн одоо тэр төрмөл авьяасаа одоо мэрэгчлээ сургалт төгссөн хүний хувьд бол бас яаж багшлж байна. Багшлж байна. Байгалийн усууд ч бас эвгүй шүү дээ. Эвгүй эвгүй. Байгалийн тэр төрмөл авьяасыг бол бас дарж байгаа. Аврагийн хоолыг би тэр гэдэг байхгүй. Аарал өдөж өссөн. Агаарт дуулж өссөн хоолой гэдэг. Яг тийм гэдэг. Ялгаатай. Задгаа тэр үү тэр үү. Яг ялгаатай би. Тэндээр манай тэгээд өөр өөр мэрэгчлээ гэсэн урлагт амар хайртай нэг мэрэгчлээ. Санхууч шүү дээ. Санхууч мэрэгчлээ. Юу манай урлагийнхын донд ч юм бол өөр өөр мэрэгчтэй болоод их орж ирсэн байдаг шүү дээ. Манай төвшний урд галынхан байдгийн цагдаагаас байдаг онцгой байдлаар орж ирсэн зүжигч. Одоо Монгол улсын ардын зүжигч манай Хомсрнгоо ихт ч одоо юунд ажиллаж гал ажиллаж байсан гэж байна шүү дээ. Тийм гал ажиллаж байгаа онцгой байдлаар. Онцгой байх тэр үеийн гал юм даа. Гэж байгаа дорж ирсэн юм хөө байдаг шүү дээ. Тэгэхээр байгалийн юм гэдэг бол саяа бас гоё байгаа даа тийм. Түрүүн бас ярьжээлээ бас нэг клипэн дээр ялсан манай Шахширмагийн boyfriends. Та өөрөө boyfriend дээр найз залуучууд байгаа. Багхгүй шүү дээ. Бодоод бодохгүй. Аврал юу вэ? Энэ момент биш. Энэ чинь би өөртөө үргэлж чадахгүй өөрөө бас аюу бош бодож ирсэн. Найз доо. Үргэлж чадахгүй дээ аврал. Бодож ирсэн дээ тэр үүдээ тохиог байгаа юм уу? Батлагач байгаа. Тийм үү? Гэхдээ батлагач байгаа юм уу? Чи өөрөөсөө ойлгомжгүй. Тэр яаж вэ? Залуу байхгүй. Тэр нөө альбиэсний юм байхгүй гэж би нүүсэн доо. Яа! Юу байгаа юм бэ? Хонч шнэ. Гурудаа сэнгэлөө. Ер нь бол одоо ингээд нэг уран бүтээл эхлэх юм хэлж байгаа үед бол тэгээд найз залуучууд нэг ойлгохгүй болчихсон тий? Ойлгохгүй. Тэгээд юу найз залуутай мантай ажил амьдрал гэж ингэж хэлж байна. Бид нэр арга урлагаа сонгох уу, найзлагаа сонгох уу гэдэг урлагаа сонгоно да. Яа, аа, одоо амар гүнзгий зурлаг байгаа дээ. Одоогийнхөө бол одоо залуучууд бол одоо манай энэ мөгийн цогсгмаа хин ариг оройг бол одоо нэг актер явлаа. Манай мөгийн бол нэг амжилт олохгүй юм байна. Яа, маш том комент хийлээ. Аа, яа. Хөр манай өрөөгөө аваад унцчихлаа. Интернет хатуут байх л болно шүү дээ. Энэ хоёр үчи өөр бодлоо байгаа чи. Өөр бодлоо. Оо. Араны залуу болсон чи намайг аяд урлаг сонгоно гэсэн тийм үг. Үгүй үгүй тэр чи мөгий л ганцхан тийм үг. Facebook мөгөр одоо Twitter дээр янз бүрийн тийм одоо дайрлтууд маягцуд одоо тийм залуучуудаас янз бүрийн их хэрж чинь одоо тийм. Одоо ингээд одоо л их хэрч одоо ингээд тэгэл энэ их хэрж байна. Одоо чи бид нар чи ховхон гэртээ харагддаг юмс шүү. Ээж бүг ахдаггүй. Хиндэ гахчихсан нь ер нь бол манай гэр их ойлгохтой. Яг орой гэр ихийн тарж ирнэ би зүрээ гараад байхгүй. Тэгээ одоо ойлгохгүй юм бол буруугаар ойлгохоор л баг гэртээ алддаггүй хүн. Тийм учраас хүний хань олж хүнийг хайрлах хажууд нь байх асууд бол хэцүү хаа. Одоохон бол хэцүү хаа. Тэгээд зорилгоо биелүүлээд зорилгоо биелүүлээд юм хийснийхээ дараа тэгээд болох. Уран бүтээл араараас төрөөд ирсэн тийм ээ. Аа. Юу уран бүтээлийн тал дээр ч юм уу одоо
хэвчлээ одоо яг хөө зарим хамтлагууд одоо нэг нэг одоо хамтардаг усуудаа хөжмөн сохолчтойгоо ч юм уу ингээд их ажилладаг. Та нарын хувьд одоо хэвчлээ ямар усуудаас хамтарч одоо юм. За одоо сая бол продюсер мэдээж одоо дигитал одоо хамтарч эхэлж байгаа гэж хэлж байгаа юм тий. Тэрс гадна яг дуу уран бүтээл тал дээр яг Дашка огш манд бид гурав зөвлөж ирсэн. Яг ямар төрлийн дуу, ямар уран бүтээл хийх гэж байна ингээд хүмүүс ингээд өөр өөр яг нэг хүнтэйгээ ингээд дагнаал дан нэг аяа ялдаг тий. Дан үгээ зохиолдог тийм битгий байгаарэ. Төрөл бүрийн хүмүүс ч маш өөр ол дотор олон янз байдаг. Гитарч ин гитар тоглох хүмүүс гэхэд хоорондоо өөр өөр тоглох. Яг нэг аяыг тоглоход ч гэсэн тий. Өөр өөр хоор тоглох шүү. Тэгээд олон олон төрлийн уран бүтээл олон хүмүүстэй хамтарч та анхаарал байлж багштай гэдэг нь тий. Тэгээд нам студ байна. Энэ баярах дээр байнга хаалга бичүүлдэг. Тамкагаараа байнга ара шок хилэгдэг. Дашка студ тэгээ өөрчлөө. Аранзах. Одоо I stop бидээр ах тэртээ амарч байгаа. Амид хөгжмөдөд болох ч юм бас их гоё юм аа. Тийм шээ амид хөгжим аяга гоё. Амар гоё тий. Яг л чинь нэг хүмүүс ч угаасаа сүлүүд ер нь дээ амид урлах гэдэг өөрөө амар хүчтэй юм. Одоо манай дээр бол одоо жишээ сая ингээд сайжлт бол байгаа. Гадаад удчтай одоо гадаад орнуудаас ихэвчлэн яг нь университет ингээд учраас юм гадаад юмнуудыг их гоё гэдэг. Дээрэс нь манай Монголын одоо эстрадын бас агуу гоё монгол уучдаг юмнууд бас их байна шүү дээ. Тийм шүү дээ. Одоо жишээ аюунаас хараач ахгуулуудын юмнуудаас ахгуулаа зөндөө дуулах гэж ярьж байлаа. Тийм одоо чинь түрүүд хакерт туу ярьж байсан. Хакер уруу чинь манай айлд бид хаяа орохоор шууд би цэжэр мэддэг тийм код мод гэдэг ингээд. Тэгээд горгууд хамгийн түрүүд дуулдаг. Одоо чинь шууд хакер дараагуудаар хамгийн түрүүнд нэг ансаран эчлэн гал Аяа амжи хаалгыг юм уу? Аяа амжи дэрэг хамгийн түрүүнд болдог вэ? Таны их шигт одоо шиг оронгуудаа шууд дуулдаг тийм гоо том өдрөөс байх уу? Бид дотроо дуртай дуртай дуучтай ингээ хугаад авсан мэт чинь. Би гэх юм бол багасаа ариун нэг чих сонсцсан. Бүх туу гээд мэд. Ямар ч туу гээд явсан манай энэ шууд битгэ. Манай энэ сарагийн сүулт явсан юм лээ. Хорог дүр гэж. Хорог дүр дээр бид нэг Орчин байнг 50 чих шууд болчих. Би яах вэ? Манай юу болчих вэ? Манай хоёр сараа ихчээ дуртай, нарын ихчээ дуртай. Тэгвэл гоё одоо гоё. Монголынхаа гоё. Айхтад дуучдаг онуудаас бас нэг гоё дуу хамтдаг байна. Яах вэ? Нуудэнс ай. Оо за, одоо сэрэв чүжигч нэгдсэн үнс байгаа байж болно. Нарын ихчээ хайртай шүү. Харуул аа манай Монгол яах ч одоо юм чи. Сугатараас үзэгч таа бүхэнд маш гоёлаа гэдэг өнөөдрийн дугаар манай Universe Base Songs-оор одоо оглогдж явдаг энэ цаг үед одоо уран бүтээлээ төрүүлж ирж байгаа манай уран бүтээлч оролцсон байна. Дуучи Авермед, Мөгий, Цогсма оролцсон байна. Ингээд таа бүхэн маш гоёлаа өнөөдөр манай уран бүтээл үзээс явдаг. За ингээд бас бичтэй. Оо за ямар гоё юм бэ? Энэ нэг хваа. Энэ нэг хваа. За энэ хваа. За өнөөдрийн үед бол бас ийм юм байна те. Заа. Гурд ажиллах оролт орно гэдэг чинь бас манай хамтлагийн оо юунд хэрэг хэрэг болж байгаа. Тэр нь яг одоо дараагийн тавхтэр гурлаа
Арафта оролцсон гэж хамаа. Арана. Тий, баярлалаа. Өнөөдөрөөс орлоо авч үлдсээсээ маш баярлалаа. Өнөөдөр цаашдаа өнөөдөр өгөрөө авч үлдсэн юм шиг байна. Аа, үзэгчдээ саналж байгаа юм шиг байна. Маш их баярлалаа. Тэгээд синий төлөө зөвхөн хамт болон шагаахдаа бид бүрийг урьж оролцсон. Маш их баярлалаа. Бид бүр өшөө олон уран бүтээлээрээ олон удаа уулзахаа гэж Yeah!